хүмүүсүүдийн шүү бүгдээрээ. Манай өөр хангачуд намайг дэмжихээр ирсэн бүх хүмүүс маань сайхан дуулаа шүү. Залуу байгаа маа. Манайх байна уу? Аа, зүгээр одоо ирсэн байна. Тэгээд манай нутагт Хилчээгийн адар сүрэн гэж мундаг дуучин байсан. Тэгээд бас адар сүрэнгээрээ манай сумынхыг бахархд юм аа. Тэгээд би бас адар сүрэнгийн дуунаас би бас нэг чадан ядан оролдоод байгаа маа сүүлийн үед. Тэгээд адар сүрэнгийн тав бүд Дооч хүртэл болгсон намрын үг хэмээх сайхан дог өргөн барья. Тэгээд өдөр хамтдаа сайхан дуулцгаая. Тэгээд Oh, don't know.
Манай замдаг энэ хөлөөдөө атал сүмдээ хандлууд нэг сайн хандлага болох системээр баярлалаа баярлалаа. За одоо хоёлаа талцгаа байли. Хамтарчлаа. За бидээр бас нэг сайн хандлага бас ядахтай дуулыг гэж бас бодож явдаг байсан. Тэгээд нэг л үед дуулыг хийсэн. Дуу мөн хэмээх сайхан түндэн нэг хэлбэр дуулж хийсэн дуулыг бидээр бас Өөч нэваа тэгээд үгийн бас сайн сурж амжиж байгаа. Тэгээд ингэж үгийг харж байгаа. Өнөөдөр хамтаа сайн дуу гэхүү. За. Бүгдээ хамтран дуулъя. Их орон миний шүлэг шиг сайхан, өргөн дэлхийн өгтөн уйрмаар сайхан, өнгө төрмөн, дуулан ярагмаар сайхан.